За та бүгд энэ өдрийн мэнд хүргэе. Энэ тогтоолын төслийг дэмжиж байгаа маа. Монгол улсын эдийн засгийг солонгоруулж ажлын байр бий болох том бололцоо. Тэгтээ бас хийх тийм амаргүй зүйл биш. Өнөөдрийн байдлаар дэлхийд 5,400 чөлөөт бус байгаа. Эндээс тоотой хэдэн л одоо үйл ажиллагааны амжилттай явагдаж байна. Жишээлбэл одоо Инчоны чөлөөт бус байна. Энэ бол одоо өнөөдрийн байдлаар бол 5 нанометрийн чип үйлдвэрлэдэг. Бас дээрээс нэмээд анх байгуулагдаад эхний 4 жилдээ 39 тэрбум доллар хөрөнгө оруулалт татсан. Энэ нь бараг өнөөдөр Монгол улсын эдийн засгаас дөрөв дэх том хөрөнгө оруулалт татсан. За 2020 онд нэг хоёр анхаардсан чөлөөт бус байгаа. Нэг нь Дубайн чөлөөт бус. Энэ нь бол хамгийн одоо таатай оноо авсан чөлөөт бус. 60,000 ажлын байр тэн бий болсон. Мөн одоо өдөр болон 2,000 компанид бүртгүүлж байгаа. За дараачих нь бол Мороккод нэг Танжир Мед Зон гэж байгаа юм. Энэ нь бол тухайн Африкийн оронд хамгийн том чөлөөт бус, мөн хамгийн амжилттай нь хоёрт орсон 2020 оны индексээр. Энд бол ойролцоогоор нэг 90,000 ажлын байр бий болоод мөн одоо юу том одоо үйлдвэрлэл явуулдаг, экспортлолд зориулсан. За энэнийг дүгнж үзэхэд бол чөлөөт бустай амжилттай яг манд бол хамгийн хэрэгтэй зүйл нь юу вэ гэвэл сайн маань гişүүд мань хэлж байна. Нэгдүгээрт дэд бүтц. Хоёрт бизнесийн таатай орчин. А гуравт одоо хүн суртал багахгүй гэх мэт л одоо зүйлүүд байна л да төрөөс. Тэгэхээр миний асуух ч байгаа зүйлүүд бас давтчих юм да. Гэхдээ жоохон тодруулж асууад нэгдүгээрт энэ дэд бүтцтэй ямархуу хэмжээний хөрөнгө оруулалт татсан байж татах төлөвлөгөө байна гэж асуусан. Төрөөнтэй гişүүдээс асуусан болохоо би нэг давтаад яах вэ? Харин энэ үн дээр ногоон хөгжил болон одоо сэргээх эрчим хүч байгаа юу? Тийм юм бодож байгаа юу гэж асуумаар байна. Хоёрт ямар байдлаар татвар болон бусад хөнгөлт байгаа вэ? Жо прагматикаар асуувал жишээлбэл одоо иргэн дорж чөлөөт бус дотор одоо финтек ч юм уу блокчейн дээр суурилсан компани байгуулад ажлын байр бий болгох гэж бодъё. Тэгвэл юугаараа дэмжих вэ? Яагаад Улаанбаатарт байгуулсанаас илүү таатай орчин байх юм бэ? Юугаар илүү байх юм бэ асуумаар байна. А гуравтхан нь бол засаг захиргаан дээр ярихад одоо жишээлбэл одоо санхүүгийн төв бол гэж ярьж байна. Тэгвэл юу гэдгийг одоо хөрөнгийн бирж мүү аль эсвэл крипто валютын биржинд байгуулъя гэвэл чөлөөтэй юу хинээс ямар зөвшөөрөл авах хэрэгтэй вэ? Хоёрт нь одоо юу гэдгийг private equity hub байгуулад стартап болон гарааны бизнесүүд хэмжээс хөрөнгө татах тем бололцоо нэгдэх тийм орчин үүсэх үү? Татварын ямар нэгэн байдлаар хөнгөлт байгаа юу иймэрхүү зүйлд гэж асуумаар байна. Баярлалаа. За 81-р микрофон дээр ажиллаж хариулъя. За, Бачгуур гишүүний асуултанд хариулъя. За, үнэхээр таны хэлдэг үнэн одоо хамгийн амжилттай хэрэгжиж байгаа загварууд бол Инчоны эдийн засгийн чөлөөт бус. Түүнийг одоо бид нар бас судалж үнэхээр одоо төр засаг нь, гадаадын хөрөнгө оруулагчид нь маш тогтвортой ажиллах хууль эрхцүүлэн орчин бүрдүүлж өгснөөс амжилттай хэрэгжсэн юм хамгийн сайн загваруудын нэг юм билээ. За, Дубай мөн бас одоо эдийн засгийн чөлөөт бусын хувьд дэлхийн ер нь бизнес эрхлэгчид бүгдээрээ бараг Дубай руу одоо хушуурч байна. Таны сайн хэлдэг үнэн одоо бараг өдөрт 2,000 шинэ аж ахуй нэгж бүрдүүлж байна гэдэг нь тэнд бол өнөөдөр бүртгэлийн, үйл ажиллагааны, татварын, санхүүгийн одоо олон улсын төв байгаа учраас бүх боломж нээлттэй байна. Татваргүй зонд хэвээрээ байна. Тэгээ тэнд бол үйл ажиллагаа хамгийн амжилттай хэрэгжиж байгаа. Тэгэхээр энэ загваруудаас ер нь бид нар бас нэлээд шин дугуй зохиохгүйгээр хуулах одоо ийм хэрэгцээ шаардлагууд байна гэж үзэж байгаа. За, тийм учраас бид нар эдийн засгийн чөлөөт бүс дээрээ сайн хилдэгчлэн ямар ч байсан санхүүгийн хаб үүсгэх тийм боломж бол байна. Бид нар яагаад гэвэл хоёр хөршийн дунд байгаа учраас манад бол боломж нь бол хамгийн өндөр байна. Тийм учраас энэ асуудлыг их хурлд засгийн газартайгаа ярьж, шин одоо хуулийн төсөл санаачилж оруулж ирж, бас дэмжлэг авж иж, тэр одоо эдийн засгийн чөлөөт бүс дээр байгуулагдах эдийн засгийн хаб буюу ер нь энэ олон улсын санхүүгийн төв нь ямар байх вэ гэдгийг хуульчлуулж авах нь зөв юм байна гэж харж байгаа. Тэгэхээр энэ талаар бид нар бол материал бүрдүүлж та бүхэнтэй хамтран ажиллаад хуулийн төсөл өргөн барья гэсэн бодолтой байна. Ер нь бол байгуулах нь зөв гэж үзэж байгаа. Тэгээд дараагийн нэг одоо гол асуудал нь бол өнөөдрийн одоо их хурл дээр оруулж байгаа бидний хамгийн гол зорилго бол нэгдүгээр одоо эдийн засгийн чөлөөт бүсийнхаа статусыг баталж авч байгаа.
нөгөө талаас газрын одоо координатаа тогтоолгож аваад албажуулж байна. Ингээ өнөөдрөөс цааш бид болвол ер нь одоо хөрөнгө оруулалтуудыг яаж татахын, дид үтсээ яаж татахын, яг тэр одоо мянган гаг бид нар бол ингээ том зургаар нь ингээ хэрвээ энэ асуудлыг яриад явах юм бол магадгүй нөгөө 10 жилийн дараа ерөөс байгуулж чадаагүй шттэ та нар гэдэг энэ гişүүдийн болгоомжтой асуудал үүсэх магадлалтай. А тийм учраас өнөөдөр бол энэ технологи өндөр хөгжсөн энэ цаг үед бол бид нар ногоон хөгжил, байгаль экологийн тэнцвэрийг хадгалсан технологийн шийдлүүдийг ашиглаж, сэргээгт хэрчм хүчийг ашиглаж, дулааны цахилгааны асуудлуудыг шийдэх, цэвэрлэх байгууламжийг шийдэх, эсэгчлэн дид бүтцүүдийг шийдэх боломж бол бүр хангалттай бүрдсэн байна. Манай төр хувийн хвшлийн түншлэлээр хөрөнгө оруулагч аж ахуйн нэгжүүд өөрсдөө ороод хийх боломж болцсон ч байна. Тийм учраас бид нар энэ дээр бол нэгэн судалгааны ажлуудыг гаргасан. Ер нь бол төр эдийн засгийн чөлөөтсөн шийдвэрээ гаргачих юм бол тэгээд эрхцүүн орчны хувьд зөв шийдэл гаргаад өгчих юм бол хувийн хвшлийн хөрөнгө оруулагчид өөрсдөө энэ асуудлуудаа шийдвэрлээд явах боломж. За, байнгын орооны санал дүгнэлтэд холбогд. Энд дэр байгаа шүү дээ. За, баярлалаа. За, Бачуур гишүүн их чухал зүйл хөндөж байгаа л доо. Энэ гишүүд бол олон чухал асуудлуудыг ярьж байгаа. Ер нь одоо эдийн засгийн чөлөөт төс байгуулах тахлаар маш тодорхой байх ёстой зүйл бол дэд хүчтэй асуудал байж ич хүмүүс хөрөнгө оруулна. Хүмүүс гэдэг нь гадны дотны хөрөнгө оруулалт төрийнч бай, одоо төрийн босч бай том хөрөнгө оруулалтууд орно гэдэг дээр одоо санал нэг байгаа. Тийм учраас одоо босод чөлөөт төсүүд яаж яасан бэ гэхлээр төрлөө чин зам очсон, дэд хүчтэй очсон. Тэгэхээр компаниуд нь ороод үйл ажиллагаа явуулахад маш бүх зүйл нь ойлгомжтой учраас тэр үед үйлчлүүд маш ашигтай явж байгаа. Тэгэхээр Монгол улс бас ийм зүйлүүдийг хийж сураагүй байгаа нь энийг бас анзаарагдчих юм л та. Тэгэхээр бид яг бодлого гаргалаа. Тэгээд дэд үйлчлээ одоо бид нар яаж шийдэх үү гэдгийг маш сайн яриад хийх хэрэгтэй. Зүгээр зарим гишүүд, зарим яамны сайд нар бол том одоо зургаар нь харан том одоо төрийн хөрөнгө оруулалт оруулж ийж том дэд үүсц хийн гээд байгаа нь бол надад бол учир дутагдaltaа харагдаж байна. 400 мянган хүн гэдэг юм уу 100 мянган хүний дулааны станц барина гэвэл тэр станц чинь эхний 5-10 жил нь баян галтагдaltaа. Ерөөсөө тэр 100 мянган хүн нэг дор суглачихгүй шүү дээ. Тэгэхээр эхлээд жижиг жижиг дэд бүтцүүдэд бий болгоод дараа нь сурчлын бүс томоохон хэмжээгээр болов томоохон станцаа барих нь зөв байхгүй юу? Тэгвэл өнөөдөр тэр хоосон газар дээр 100 мянган хүний дэд бүтцсэн гэвэл Монгол улсын эдийн засаг дийлэхгүй. Тэгэхээр бид яах ёстой вэ гэвэл зам харгууга сайжруулах ёстой. Дэд бүтцүүдэд тэр хувийн өвчлөлтэйгээ нхийгээ хийх л ёстой. Тэгэхгүй бол ухаантай юм сонсоод байвал энд бүтэхгүй шүү. Тэгээд тэрнээс гад нэг зүйлийг хэлэхэд 23 24 онд одоо шийдэгдсэн хөрөнгө оруулалт бол байхгүй шүү өнөөдрийн хувьд бол. Энэ чинь сууршлын бүс дээр шийдэгдсэн тэр 30 тэрбум чинь сууршлын бүсийн асуудал. А чөлөөт бүс дээр бол одоогор бид бол албаныхаа бичиг баримтыг л баталгаажуулж авах гэж байгаа гэж ойлгох хэрэгтэй. Баярлалаа. Усны хурлын гүшүүн